Үзэгчд маань сайхан амраад байж байгаа учраас нэг онгоо ярих уу? Онгоо. Сайн онгоо гэж хэлдэг те. Яг надад нэг санаанаас гардггүй нэг зүйл байдаг хөхгүй. Тэгээ тэр нь би чинь нөгөө Хинтээ аймгийн одоо бэрх тосгонд өссөн. Тэгээ зуныхаа амралтаар ерхэд дандаа нэг Хинтээгийн Хинтээ аймгийн Батнор руу явж амардаг гэсэн, морь ундаг. Тэгээд нөгөө нэг бэрхийнхэн чинь болохоор нэг юм жоохон тосгон маягтай. А тэгээд нөгөө тий Батнор Батнор сумынхан чинь болохоор нэг тийм том биетэй. А тэгээд морь сан ундаг тийм хүүхдүүд байдаг. Тэгээд нэг морин дээрээс ташуурдна гэдэг нэг амар ойлголт байдаг байсан бохоггүй. Одоо бол гайгүй болсон баг. Бидний үед ч нь бол тэгэл ер нь хурцлэл ташуурдаг чинь. Тэгээд нэг наадам болоод явж байгаа юм аа. Тэгэл ангийнхантайгаа одоо нэг бөөнөрөө ингээл явж байгаа. Тэгсэн чинь намайг нэг том биетэй болохоор ч юм уу хоргоогоод болтгоо. Тэг чи морин дээрээс бууж ирээ зодтолчих модолчих гэх тэгсэн чинь нэг нөхөр бууж ирдгүү. Тэгээ сүүл рүүгээ нэг 4 5 болоод хүрээд ирлээ. Манай ангийнхан яваад өгцөн. Тэгээ ихэнх нь ч бас нэг октод байсан, би нөө явуулсан, та нар явжээ гэж. Тэгэл ингээл яг нэг юм гол байдаг хөхгүй. Тэгээ гол дээгүүр ингээд нэг юм банц банзан гүүр тавьсан мэт. Ганцхан банзаар ингээд гүүр тавьсан. Тэнгүүт нь би гинт ингээд бодонгуудаа морь нөгөө нэг тэр банзан дээгүүр ингээд гарч чадахгүй мэн гэд бодчихгүй юу. Тэнгүүтээ гяс банзан дээгүүр гүйж гараал голын нөгөө талд гарчингуудаа л хөөш ч юм одоо юу гэдэг юм бэ, буугаад хүрээдэр мүрээдэр өдр гэдгсэн чинь морь нь устуулаа гараад ирдэг байхгүй. Тэрийг тооцоолоогүй. Тэгэл амар том ярга ташраар тархин дундаа так гэл нэг авахулаад нойтон газар ингээл нүрээр харуулдаа унчаал тэгэл би очсон ойк гэж ямар тэнэг юм бэ гэдэг. Тэрийг зүгээр ингээд би ерөөсөө мартдаггүй байхгүй. Гүрэл гарна гэж бодсон. Гүрэл гарна гэл ингээл ганцхан юм ботцсон. Яг тэр бол ингээд ер нь бас ингээд одоо бас ингээд хичээл дээр заадаг байхгүй, нэг юм game theory гэдэг хичээл байдаг. Тэр нь бол яг тоглоомын дүрм гэж хичээл байдаг л. Тэр нь болохоор юу гэхээр бүх боломжит хувилбаруудыг ингээд нэг одоо юу гэдэг нягталж үзэхгүйгээр ямар нэгэн байдлаар ингээд шийдвэр гаргавал алдаа болно гэдэг тийм юу заад юм бэл. Тэгээ би тэрэн дээр бол одоо нэг тоглоомын дүрм маш том алдаа гаргаж байгаа байхгүй тий. Байхгүй тий.